За хай. Keydrop дээр байгаа case үүдийг бүгдийг нэг нэгээр нь онгойлгож үзээд хэр ашигтай, хэр алдагдaltaйг нь үздэг контент. Энэ дараагийн цуврал тавтай морил. Тэгээ энэ одоо удаа болонгууд бид нар хоолой case ний катана гэдэг case. Ширхэг нь 95 долларын case байна. За энийг одоо Joker mode оор унагаахад одоо юу гэдэг задлахад нэлээд л үнэтэй байна. Тэгээд одоо энэ case дотор юу байгаатай танилцъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаасан эсвэл зүгээр л уучсан skin ээ солих арга олохгүй бол Pirate Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За 100 уг задлаа шүү дээ. 100 уг задлахад 9500 доллар болох юм байна. Joker mode ноос нь 10-ыг задалж чадах байх. Нэлээн үнэтэй case байна. Бүү. Хамгийн үнэтэй юм нь болонгууд Pandora's Box болон Dragon Lore. Энэ чинь аймар гоё юмнууд байгаа. Миний Joker mode оо задлахад гоё байх нь. За миний балансанд 14,100 байгаа юм байна. Let's go. 1 2 3 Үү аймар ашиг. 4 алдагдал 5 алдагдал 6 ашиг байна уу? 7 Nice. 8 9 10. Мм. Яг үнэндээ аймар ашиг машиг гээд хөөрөөд байсан чинь эвгүй л байсан байна. 12 13 14 15. Nice. 16. No. 17 18. О, хутга. Хутга. 19 20. За нийтдээ 9500 долларыг what the fuck, man? Хутга унагаагаад тэгээд энэ юм уу те? Окей. За Joker mode оор болонгууд задлахад 17800 болох юм шүү дээ. 10-ыг задлахад 17900. Миний мөнгө хүрэхгүй юм шүү дээ. За. Зараад задлаад зарахад яах нарыг. Come on. Ашиг хийхгүй бол хэцүү шүү. Pandora's box. Give me Pandora's box dealer Gamma Doppler. Come on. Pandora, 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 Pandora. Pandora dealer, Pandora dealer. Dealer нэвчлээ. Нэгээ унсан. Цийн дүндээ алдагдал юм уу? Алдагдал юм байна. Come on. Pandora dealer, Pandora dealer хоёулаа унчаач. Эндээс эхэл авъя. Pandora dealer. Yikes. Би ингээл архичин болж байгаа юм байна. Joker Motor case battle хийж чадах юм уу да? Юу вэ? What happened? Унсан юм giveaway хийн минь гэх те. Яа. Нэг нөө та нөгөө жавхлангийн дуу санаанд орж байна. За энэ үе та нарт би giveaway-д байгаа skin үүдийг танилцуулъя дөө. Одоо манай giveaway skin хийж чадахгүй л юм шиг байна. Одоогийн байдлаар нийт хэдэн долларын giveaway байгаа бөөм мэд байна. Ямар ч аймар giveaway сүүлийн giveaway Jinx авсан байна. Mr. John. Mr. John энэ чи том giveaway авсан байна. Okay, that's nice. Монгол байгаасанд баяртай байна. Pussy Imperator бас Монгол байсан. Jinx одоо Монгол үгүй мэдэхгүй л байна одоо. Хоёр giveaway хоёуланг л ялцсан байна. Нийлээд 600 долларын giveaway ялцсан. Оо за би ярих чинь. Эхний give battle даа ялчих юм болов гэсэн чинь ялсангүй шүү дээ. Оо маань одоо ингээд үргэлжлэх мөнгөгүй. За саяын battle ыг хэдүүлээ зээл аваад дуусгая даа. Хүнд одоо ийм үед ингээд тохиолдох юм байна уу тэгээд одоо байгаа мөнгөөрөө тулгаад шаах юм бол тэгэл ийм л юм болох юм байна. За 666. Одоо тулгаад одоо нэг бүс хоос рий дөө. Хоос руу даарь. Тэ манийхэн аккаунтыг бафалцал гэж шаагаад байгаа те. Үзэж байгаа хүмүүс. Тэнд чи одоо 1 доллар 80 центтэй сууж байгаа ш. Баригч. Тэгээд энийг ялч идэх үү? Яаж л энийг ялч. Ой. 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 А тэгсэн чинь нөгөөт нь яг үндэ Veilborn гэдэг ш. Ой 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 ой. Joker mode хэдүүл толгой зээл авч байгаа босхоо. За баазандаа тэгээ та одоо. Оо! Утга мотго унагаагааш. Тэ намайг ингээд зээл аваад те. Э чи угаасаа хожлоо. Гэхдээ авахгүйгээс хойш хийж байгаа юм шиг шааж байна. Ай ай ай. Бадгүй. Одоо би энэ ялаад одоо олигтой авах юм уу дөө? Олигтой авахгүй байж тээ. Оо тэр чинь хутга унаснараа олигтой авах байх. За нэг 80% ашигтай. За бичлэг болгон дээр giveaway хийх штэ. За giveaway хийнэ. Гөрөлийг ачилж өөрийгөө мартаа. Оо 200 ороод. Оо. За. За энэ тэгээ key drop шидсэн boys. За үлдсэний тэгэл одоо зараал 930 доллар. Joker mod гэдэг байгаа штэ. Катана. Би катана case задалж ирсэн зөв үү? Би бүр андуураад бүр төөрөө явцсан уу? Би Жайнагаар case battle хийцдээ санаад байгаа болохоор катана л хийж тарна л та. 3 эсрэг 3 зээл аваад. <laughs> Миний мөнгө 10% өрөхгүй байна уу? No. За. Энэ case бол зүгээр л барь чи гудруулчлаа. Тэгээ дараагийн бичлэгээр эргээ уулзъя. Яаж л та нар giveaway-тэй мань нариг чинь болсон ч гэсэн. Аа за bye bye bye.